Сайн байцгаана хүүхдүүдээ. Та бүхэнтэйгээ цэнгэр дэлгэцээр дахин уулзж байгаадаа баяртай байна. Бид өнөөдөр орчин үеийн эстрад хөгжмийн тухай үзэх болно. Ингээд хөгжмийн хичээлд тавтай морилно хүүхдүүдээ. Эстрад урлаг нь хөгжлийнхөө явцад олон төрөл урсгал чиглэлээр салбарлан хөгжөлтөө жаз, рок, поп гэсэн үндсэн чигийг барьсаар иржээ. 19-р зууны сүүлд Африк, Карибын орнуудын хөгжмийн хэмнэл гуйлын хөгжмийн хамтлагуудын болон нийтийн бүжгийн хөгжимд нэвтрснээр жаз хэмээн нэрлэгдсэн хөгжмийн урсгал шинэ Орлеандд дэлгэрч эхэлжээ. Үүнээс эхлэн жаз хөгжим дэлхийн нийтэд дарахсан ба хамгийн гол төлөөлөгч болох Луи Армстронг юм. Жаз хөгжим нь сонгодог жаз, фри жаз, кулд жаз, спиричуэлс, симфон жаз, рихтам зэрэг бие даасан төрлүүд байдаг бөгөөд өнөөдрийн хичээлээр рихтам төрлийг сонсох гэж байна. Зоодо цөмөрөө нэгэн хөгжим сонсцооё. Рихтам хэмээх нэр томьёо нь тасалдсан хэмнэл гэсэн утгатай жазын ихэнх үеийн төгөлдөр хуураар хөгжимдөх хэлбэр юм. Айзмын хүчтэй биш харин сул хувь дээр нь өргөлдөгч аялгууг хөрвүүлэн вариацлан чимдэг арга юм. Бид Скотт Джоплиний циркийн жүжигчин зохиолоос сонсож байна. Одоо та бүхэнд дахин нэгэн хөгжим сонсгоё. Дараах сонсох хөгжим гадаад зохиол уу, Монгол зохиол уу гэдгийг тодорхойлоорой. За ингээд хөгжмөө сонсцгоё. Та нар сая Монгол зохиолын сэдв аялгау сонслоо. Одоо энэ зохиолыг рихтайм хэлбэрт хөрвүүлснээр сонсөө. Хөгжмөө сонсохдоо дараах асуултад хариулаарай. Ямар нэртэй зохиол вэ? Хөгжмийн зохиолч нь хэн бэ? Рихтайм болгон зохиомжлон зохиомжлсон хөгжмийн зохиолч нь хэн бэ? Утга санааг тайлбарлан бичээрэй. Мөн зохиолын сэдв аялгаунд ямар өөрчлөлт хийсэн бэ гэдэг асуултанд цөмөрөө хариуллаа шүү. За ингээд хөгжмөө сонсно. Хөгжим сонсох явцдаа багшийнхаан тайлбарыг сайн сонсоораа. Хоёрдугаар зуунд шинээр бүтээх Урандор янз бүрийн уран сайхны чиглэл гарч ирснээр хөгжмийн шинэлэг зохиомжоор баяжуулахыг зорж байлаа. Хөгжмийн уламжлалыг сэргэн хөгжүүлж ардын дуу хөгжим рүү хандан хөгжмийн хэллэг, хэлбэр хэмжээ, төрөл зүйл, зохиомж, бичлэгийн арга барилд эрс өөрчлөлт хийсэн зохиолын нэг бол ардын дуу мэт төгсөн Дорд Сөрөнгийн ая ижилдэй ганцхан шармор гэдэг дуу юм. Энэ дууг хөгжмийн зохиолч жаз хөгжимчин Дамдын Сөрөн орчин үеийн жаз хөгжмийн өвөрмөц аргаар хөгжүүлэн уламжлал шинжлэлийг хослуулсан байна. Хүүхдүүд асуултанд хариулсан хариултаа баяжуулаад зураглал хийгээд багштай шалгуулаарай. Хэрвээ гадуур гарах цагаа бол амныхаа хаалтыг зөөгөөрэй. Энэ нь
өөрийгөө болон гэр бүлээ аюулт өвчнөөс хамгаалж байгаа хамгийн том хэлбэр шүү. Ингээд хичээлд оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Баяртай хүүхдүүдээ.